Сайн байцгаана уу? Ноёлогчдод хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ээлжит мэндчилгээгээ Эрдмийн эх өргөө болсон Голомт цогцолбор сургуулиас үргэлжлүүлж байна. Эрдмийн эх оёнд мордуулсан энхнэн багшдаа талархлаа хэмээн 9-ийн 2 ангийн сурагчдаас нь багш нарын баярыг тохиолдуулан илгээсэн чин сэтгэлийн мэндчилгээг хамтдаа уламжлалцгаая. Багш нарын баярыг өгсөн ээлжит мэндчилгээ маань Алтан гац зодонтой Голомт цогцолбор сургуулиас үргэлжилж байна. 9-ийн 2 ангийн багш Энхнэн багшийг зорин хүрэлцэн ирээд байна. Юуны өмнө багшид энэ өдрийн мэндийг хүргэж, дэлхийн багш нарын 30, Монголын багш нарын 58 дахь баярын өдрийн халуун мэндийг дэвшүүлж байна. За, баярлалаа. Багшаа, бас мэндчилгээнийхээ эхэнд тантай товчхон танилцвал, та минь боловсролын салбарт хэдэн жил ажиллаж байгаа? Ер нь хэд дэх анги даалт вэ? Боловсролын салбарт одоо 3 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд одоо анхны сурагчид байна. Ноднингоос эхлээд маш олон багш нарыг гэнтийн бэлгээр баярлуулж ирсэн. А тэгэхдээ энэ удаа бол анхны эрэгтэй багшийг зорьж ирсэн. Чавь нарын зүгээс хүсэл тавьсны дагуу танд хэлэх үгсийг нь дамжуулахар хүрэлцэн ирээд байгаа. Оньсыг тайлж эрдмийн үүдийг нээж өгсөнд, оюун бодлын мэлмийг нээж оргилын дээдийг зааж өгсөнд, олон аавын охид хөвгүүдийн оюуны мэлмийг гэрэлтүүлж өгсөн онцгой төрсөн багш мэргэжлийн тань өмнө шавь нар нь үргэлж мэхийн ёслож хүндэтгэж явдаг юм шүү. Багшдаа баярлалаа. Бид бүхний амьдралын хамгийн том дурсамж бүхнийг бүтээлцэж бидний амьдралын чухал мөчийг гэрчилж өгдөгт талархдаг шүү. Хайртай шүү хэмээн 9-ийн 2 ангийн хөөрхөн бяцхан шавь нарынхаа зүгээс илгээсэн энэ гоё мэндчилгээг танд сэтгэлийн бэлгийн хамт өргөж байгааг хүлээн авна уу? Мэдээж аялгууд сайхан монгол хэл, тэр дундаа хэл уран зохиолын хичээлийг хэн хүнээс дутахааргүй хоёргүй сэтгэлээр бас шавь нартаа заан сургадаг гэдгээрээ Голомтын сурагчид маань бас андахгүй байхаа гэж бодож байна. Дэргэдээс нь хараад бас 9-ийн 2 ангийн сурагчид нь сууж байгаа. Яг энэ цаг мөчид бас ангийн найзуудыгаа төлөөлж багшдаа хэлэх үг дэндүү их байгаа учраас төгөлдөртөө микрофоныг бас шилжүүлмээр байна. За, ингээ багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Бидний ингээ үргэлж арыг дааж явдаг. Бидний төлөө байдагт баярлалаа, багш. Тосгүй их тавилангаар хүмүүний үрсийг заан сургах багш мэргэжлийг тань мэхийн ёслож хүндэтгэе. Сайхан баярлалаарай. Ангийн хамт олонд нь сурлагын өндрөөс өндөр амжилтыг хүсье.